За, өглөөний мэнд. Өглөөний мэнд гэж одоо болохоор өнгөрөлсө 4 цаг 10 минут болж байгаа. Одоо ажилдаа явж байна. Надаас өөр хэн ч байхгүй. Би яг энэ хавьдаа хамгийн эрт сэрдэг, хамгийн эрт гэрээсээ гараа явдаг. Одоо манай ажил болохоор Будапештээс 30 мянга километрийн зайтай гэдэг байхгүй юу? Тэгээд ажилчдын автобустай. Би одоо эндээс болохоор яг нийтийн автобусанд суугаад ажилчдын автобус зогсдог газар очино. Ойр хавиа харуулах юм бол иймэрхүү. Тэр гадаа ер нь бол аймар гоё дулаараад нэг юм хүйтэн биш болчихож дажгүй. Манай энэ гэрэл муутай болохоор бичлэгний чанар аймар муухай гарч ирж магадгүй. Зүгээр юм. Одоо манай ажил болохоор 6 цагаас эхэлдэг. Оройн 6 цагт дуусна. Тэгээд оройн 6 цагаас бас ирсээр гэртээ ирсээр байтал ер нь бол 7:30 40 болдог. Тэгээд бараг би 3 цагт сэрээд тэгээ буцаад оройн нэг 7:30 үед гэртээ ирнэ гэхээр нэг 14 5 цаг зарцуулдаг ажилдаа ирж очихтойгоо нийлээд. Харав ч гэсэн тэггүй хэвээр л. Тэгээ зүгээр юм.